Манай Арсан намынхан байна. Гэвь энэ ч одоо үндсэн хуулиа хамгаалаад хувь тогтогч байж яагаад нэг хүнийг ингэж хамгаалаад байдгийм бэ? Яг л нэг батулга гэдэг хүнийг л нэг төвшүүлэхгүй байна, үгүй байна гэсэн байдлаар дандаад бах юм. Өөр болсон хүчний нөөц байдаггүй юм уу? Тэгэд 96-аар хаанцаа хаан бидний тэр мэдээлэл чи ерөнхийдөө батулгыг дэвшүүлж болохгүй гэсэн юм яриаггүй шүү дээ. Бид нар өмнө нь ерөнхийдөө хийж байсан, одоо ингэ хийж байгаа хүмүүс чинь үндсэн хуулиар бол хоригдсон байна. Энэ асуудлаа шийдэх байгууллага цэцсэн бол цэц шийдэж чээл гэсэн шүү дээ. Гэтэл одоо энийг бүр шал өөр болоод далилгаа явуулах юм. А тэгээ ер нь бид нар үндсэн хуулийн дээр хөх тэнгэр байдгаа, түүний хамгаалагч нь үндсэн хуулийн цэц байна гэдэг. Тэгээ цэцээрээ маш их оролдож шүү дээ. Ерхийлэгч өөрөө томлсон гурван хүний нэгээр нь шууд гомдол гаргуулад Монгол улсын цэцийн дүүхэнд анх удаага одоо хуралдаан нэг болиулах талаар маш хүчтэй оролдох хийлээ шүү дээ. Тэ чинь хууль буссан шүү дээ. Дүрм дээрээ тийм байхгүй юм биш шүү дээ. Хоёрдугаарт өөрийнх нь одоо холбоо сүлбэтэй Монголын ардчилсан холбооны гишүүн гэсэн тэр хүнээрээ өнөөдөр мөн айдлахын шийдвэр гаргуулах гал ингэ зүтгэж байгаа нь өөрөө буруу шүү дээ. Энэ чинь хин нэгэн даргын асуудал биш шүү дээ. Энэ чинь Монгол улсын суурь зарчим, үндсэн хуульд төртөө байхын тулд бид нар өнөөдөр энэ үндсэн хуулийнхаа үзэл санааг хамгаалдаг үндсэн хуулийг одоо бэхжүүлж явах ёстой тэр цэцээ бид нар оролдож болохгүй шүү дээ. Гэтэл оролдоод байна шүү дээ. Нэг сард маргаан үүсгэсэн одоо хүртэл маргааныхаа асуудлыг шийдвэрлэхгүй иргэдийнхээ гаргасан тэр мэдээллүүдийг нь хааж боогоод ерөнхийлөгч нь хоёр удаа очиод гонаатга хаачхаа гэж шууд өөрийнхөө нөлөө бүхэн хүмүүстэй чиглэлд өгөө тэд нар өнөөдөр тэр асуудлыг чинь ингээд хилэлцэхгүй хаана наадах чинь хууль ёсны бишээ гэсэн байдлаар явж байгаа юм. Гэхдээ иргэд чинь ирэхгүй юм уу? Бид иргэнийхээ хувьд л тийшээ хандсан шүү дээ. Цаашид ингээд дарга нар дандаа бүх асуудлыг хааж могоо шийдэд өгдөг иргэд нь тэр асуудалд ямар ч нөлөөгүй байх юм. Үндсэн хуулийн зөвсөн цаашдаа ингэж ажиллах юм уу? Ийм болохоор энэ болохгүй. Тийм болохоор үндсэн хуулийн цэцтэр бид нар бол хуулийг нь оруулж ирээд маш тодорхой процессыг нь одоо хуульчилж өгөхгүй юм бол тэр чинь бас ингээд дампуурсан байгууллага боллоо шүү. Одоо ингээд хоёр талдаа улаан цэхрээр хуваагдаад нөгөө цэцээ сэлэмдээ дунгаадаг шийдвэр гаргаж чаддаггүй 3-4 сар хүлээгээд байгаа шийдвэр гарахгүй байна шүү дээ. Тэгээ нөлөөлөд байгаа нь та бүхэн өөртөө шүү дээ. Ялангуяа Монгол улсын ерөнхийлөгч хоёр удаа очиж байна. Очих ёсгүй шүү дээ. Өөрийнхөө хэвлэл мэдээлэл өөрийнхөө бичиг хэрэгээр дамжуулж өгөх хэрэгтэй байхад очиж нөлөөлж байгаа нь буруу шүү дээ. Буруу шүү дээ. А нөгөө талд нь ингэж тулгаж ирж байгаа та нар бас асуудлыг шийдэж байгаа нь энэ нөгөө уст төрцөн байдал үүсгэж байгаа нь бас ойлгомжтой шүү дээ. Тийм болохоор эрд зоригтойгоор цааш цаашдаа хуулиудынхаа асуудлыг баталгаажуулж явах нь зүйтэй шүү эрх баригч нараа. 4 сарын өмнө энэ асуудлыг нэг тийшээ шийдсэн бол өнөөдөр ийм нөхцөл байдал үүсэхгүй байсан шүү. А дээрэс нь үндсэн хуулийнхаа зарчмыг хамгаалж яв гэж байгаа улсын хурлын гишүүд болон иргэдийг та нар бас битгий муухайгаар дайрч дормжлоорой.